За баярлалаа. За бидний хэдэн гишүүд оюутлахын талаар асуулга тавьсан. Асуулгын хариуг сонслоо. За энэ оюутлахын асуудлаар бол бас их хурлаас байгуулагдсан төр хороо 25 гишүүнтэй төр хороо засгийн газрын ажлын хэсэг бол сайн ажилласан. Нямбаатар ахлуулсан энэ дээр бол сайн ажилласан гэдэг онцлж хэлмээр байна. Бидний эхний уулзалтаа бол Ирүү Атлантикынтай Төркөс хэлийнхэнтэй хийсэн эхний уулзалтаар тэд бол за монголчуудыг дахин хуурч баялагын одоо дээрэмдэж чадахгүй байна гэдгийг нь ойлгосон мөхөө. Ковидор дайлимдуулаад буцсан сург байсан. Дубан гэрэг цуцлана гэж хоёр талд ярилаа гэж аман яриа хэвэл мэдээ шуугаад ирсэн. Яг үүндээ дубан гэрэг цуцлах биш. Бүр нэмэгдүүлээд 2.3 миллиард долларыг одоо нэмж авахар зээл нэмж авахар орж ирсэн шүү дээ. Тэр нь бол одоо үндсэндээ олон улсын шүүхтэр Ириотента тэр Туркус хил компанида зардлын өсөлт яндрын үгээр одоо ялагдаад одоо буруу ажилласнаа бол хүлээ зөвшөөрөөд үндсэндээ бидний ойлголтоор бол Туркус хил компанид 2.3 тэрбум доллароос мөнгө хөл ийм зорилго дахин Монголын байлгыг тавьж одоо зээл авах ийм зорилт орж ирсэн билээ. Ер нь тэгэд оюутлахын компани 2020 оны 1 сарын 1-ний байдлаар 4.3 миллиард долларын алдагдалтай ажилласан. Манай Монголын оюутлахаа. Гэтэл Люксембургт одоо байгуулагдсан офшор компани нэг хүний одоо байгуулсан офшор компани Ириотонтагийн тэр оюутлахын мөнгийг оруулж гараад компани 20 оны 1 сарын 1-ний байдлаар 3.4 миллиард долларын ашигтай ажилласан байгаа шүү дээ. Монгол нүрэнд ороод идэг. Нөгөө офшор компани мөнгөний гоёж гаргадаг офшор компани ашигтай ажиллаад идэг. Дэлхийн хавтгай болсон юм болгон бол одоо цаасан дэс олдож байгаа байхгүй юу? Манай бас Монгол агшин сэтгэлтэй залуучууд сайн ажиллаж байна. За тэгээд Турбанд Нямбаатар сайт хэлсэн. Одоо гүний урхаага 6 үе шаттай хийх юм байлээ гэд. 70 урхаага. Эднэр бол 70 урхаага үе шат болгож гоод тэр болгоноороо зардлаа өсөх механизм явж байгаа юм шүү. Монголд дундчаар өнөөдрийн хүртэл жил дундчаар 300 тэрбум доллар 300 тэрбумын одоо төгрөгний татвар бүх юм ордог болвол тэрнээсээ 5-6 дахин өөр одоо цаана бичгэж байна. Бид энэ яаралтай засах ёстой. Гэхдээ Ириотонтагийн барьсан олзаа тийм амархан тавьчихгүй гэж бодож байна. Бид арбитрийн шүүхэд өгжөөж яг Туркус хийл шиг маргаан гаргаж ийж Монголын хохироосныхан төлөө магадгүй тодорхой хэмжээнд зогсож ийж энэ бид нар Монголын эрх ашиг хангуулах байхаа. Монголын эрх ашиг хангуулах 92 дугаар тогтоолыг хангуул Монгол ашигтай болох байхаа. Өнөөдөр Эрдэнэ 18-20% ориолт төлж яхад оюутлахаа компани 5% оролт өгж байгаа. Гэтэл тэрний менежментийн зардал нь зардал дээр суурилсан менежментийн зардал нь гэхэд түүнээс илүү 6% явж байна шүү дээ. Хинч одоо харсан одоо 10 жилийн хугац ойлгохоор дэндүү алдагдaltaй болсон энийг бол одоо хуучин болоо цөөхөн гişүүд хэлдэг байлаа. Засах гэж зүтгэдэг тэмцдэг байлаа. 5-10 гişүүн одоо өнөөдөр нийт гişүүдийн одоо дийлэнх нь ойлгож энийг засахын төлөө Монголд ашигтай болохын төлөө ажиллаж байгаа явдалд За Монгол улсын их хурлын гишүүн Сандгийн Бямц цагт Хаянгагийн